Улсын хурлын гишүүн үйлдэл дээр нотлох баримттай баригдсанаас бусад тохиолдолд түүний бүрэн эрхийг төдгөлзүүлж болохгүй, за халдшгүй байдалд нь халдаж болохгүй гэсэн залтыг үндсэн хуулийн зүйлс хүчинг болгосон. Үүнтэй холбоотойгоор хүчин гэрэгт холбогдсон шалгагдаж байгаа улсын хурлын гишүүн ган тулхын бүрэн эрхийг төдгөлзүүлэх асуудал яригдах уу гэдэг асуулт гарч ирж байна. За түүнтэй холбоотой хэргийг прокуророос шалгаж байгаач ЦЦ-ийн дүгнэлтэй холбоотой ямар нэг өөрчлөлт ороогүй гэж тайлбарлалаа. Нэр бүхэн улсын хурлын гишүүн хэрэг толбогдсон шалгагдаж байгаа ЦЦ-ийн дүгнэлт хин нэг улс төрчтэй холбоотой гараагүй. Улсын хурлын тухай хуулинд заасан улсын хурлын гишүүний бүрэн эрх халдшгүй байдалтай холбоотой залт өмнө нь хоёр чууда үндсэн хуулийн дунд суудлын уралдаанаар хэлэлцэгдэж 2013 онд шийдвэр гарч ирсэн. Харин энэ удаа ЦЦ-ийн их суудлын уралдаан түүнийг баталгаажуулж дээрх залт үндсэн хууль зөрчсөн байна гэдгийг эцэлэн шийдсэн гэсэн үг. Харин ЦЦ-ийн дүгнэлт гарсан толботой улсын хурлын гишүүн ган тулгын холбогдсон эрхт шинэ нөхцөл байдал үүсээгүй гэж мэдгэлээ. За нэгт бол одоо намайг одоо прокуророос шалгаж одоо ямар нэгэн ялагдах шаард тацсан юм байхгүй тийм ээ нэгт нь а хоёрт нь бол энэ бол үндсэн хуулийн зэцийн ямар нэгэн дүгэлт шийдвэрээс болсон юм ер байхгүй өмнө нь бол шалгах асуудал нээлттэй байсан шалгасан 3 удаагийн прокурорын дүгнэлт нь гарсан хэрэгсэхгүй гэж гарсан дав заалдах одоо эрхийнхаа дагуу одоо хохирогч гэж үзэж байгаа нөхөмжлөх тал бол гаргасан тийм ээ Энэ одоо ингээ гомдлон шалгагдаад явж байгаа. За энэ асуудал нийгэмдэр маш олон маргааныг дагуулсан. А тийм учраас би хуулийн байгууллагт ямар санал хэлдэггүй гэвэл бүх талаараа энийг одоо бол маш тодорхой нэгтлэл шалгаж хариуцлагатайгаар энэ одоо асуудал дээр байр сууриа гаргах ёстой гэж үздэг. Тийм учраас би энэ асуудлыг шалгагдаж байгаа учраас шийдвэр нь гараагүй байгаа учраас ямар ч байр суурь би одоо бол албан ёсоор илэрхийлээгүй өнөөдрийг одоо хүрсэн. А зүгээр сүүлийн хэд хоног бол үндсэн хуулийн цэцийн дүгнэлт гарсантай холбогдуулаад ян зүрээр зохион байгуулалтаар хэвлэл мэдээллээр одоо бичиж гүтгэж байгаа юмнууд бол байна. Албан ёсоор ямар нэгэн байдлаар прокуророос одоо албан ёсны хариу дүгнэлт гарсан, түүнийг мэдсэн, мэдээлэл авсан юм алга байна. А би бас энийг тодруулсан юм алга байна. А ягаад гэвэл энэ бол шалгаж байгаа учраас би бас тэр нь зөксгүй зүйл баха гэж ингэж бодож байгаа. Тэгээ энэ асуудал би хуулийн дагуу ойрын хугацаанд шийдэгдэн байх гэж би бас бодож байна. Прокурорын 3 шатны дүгнэлт гарсан гэсэн одоо тэрийг бас сэргээх шийдвэр гарсан шүү дээ. Энтэй холбоотойгоор танаас ер нь Шинээр үүссэн нөхцөл байдал гэж байхгүй. Энэ чинь бол анх үүссэн нөхцөл байдал дээр нэмж тодруулах маш олон зүйл байна гэж үзсэн. Тэгэл тэрийг л шалгаж байгаа. Гэж би тэгж ойлгож байгаа. А тийм мэдээлэл надад алга. Улсын хурлын гишүүн ган тулхтай холбоотой хэргийг нэхэмжлэгчийн шаардлагын дагуу прокуророос дахин шалгаж байгаа. Гэхдээ улсын хурлын түвшинд түүний бүрэн эрхийг төтгөлзүүлэх асуудлаар прокурорын байгууллага хандаагүй гэж мэдгэлээ. Зөксгүй зүйл баха гэж бодож байгаа. Тэгээ энэ асуудал би хуулийн дагуу ойрын хугацаанд шийдэгдэн байх гэж би бас бодож байна.